Эрхэм улсын хурлын дарга, улсын хурлын гишүүдээ. Та бүхний өнөөдрийн хамраа мөлдөнг айлтгая. Монгол Улсын засгийн газар коронавирус халдварын цар тахлын эсрэг хариу арга хэмжээ авах, цар тахлын эдийн засаг төсөв нийгмийн эмзэг бүлэгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, иргэдийн эрүүл мэндийг хамгаалах зорилгоор шаардлагатай арга хэмжээг авч ажиллаж байгаа билээ. Энэ хүрээнд эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрөгдсөн хатуу зохицуулалттай улс орноос яаралтай нөхцөд ашиглах зөвшөөрөл авсан эсвэл COVAX-ийн хүрээнд зөвшөөрөгдсөн вакциныг худалдан авах зорилго бүхий 21 сая ам долларын COVID-19 эсрэг вакцинжуулалт арга хэмжээ төслийн зээлийн хэлцээрийг Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банктай байгуулад байгаа ба энэхүү санхүүжилтийн хүлсрийн 50 хүртэл хуваар бүгд найрамд хятад ард улсын вирусоль вакциныг худалдан авсан зардлыг нөхөн санхүүжүүлэх юм а. Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкны 21 сая ам долларын хөнгөлөлтөө зээлийн хүлсвэр нь дараах нөхцөлтөө үүнд зээлийн хүү лайбер нэмэх нь хувьсах зархалт эргэн төлөх хугацаа 15 жил, үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 3 жил, хөнгөлөлтийн түвшин 27.9%, хөрөнгө нөөцлөнд баталгаажуулсан урамч 0.025%. Зээлийн хэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8.12 заасан заавал хоёрхан батлах гэрээ тул асуудлыг хилцэн шийдвэрлэж өгнө үү? Анхаарал тавьсанд баярлалаа. За, хуулийн төслийн талаарх